Өнөөдөр сүүлийн хүний одоо задлалт нь одоо та нар сайн харж байгаарай. Тэгээд дараа нь дүүгээ зам шүү гэж. За, одоо энд 8 хүн байгаа, 8 хүн. Round one, fight. За, одоо энэ удаа гараараа харуулна. Хоёр дахь удаа. Flawless victory. За, одоо дараагийн хүн нь нэр нь хэн билээ дээ, мэдэхгүй байна. Энийг гэхдээ тоглоо их удаж байгаа бас. Тоглоод их удаж байгаа болохоор зөндөө тоглож чадна л даа. Эсвэл зодуулахгүй зодсон ч чадна. Flawless victory. Round two, fight. Нээрээ ингэж бас нөгөө даач дээр 1 2 1 2 гараараа нэг харчаад нөгөө дахиад гараараа харуулдаггүй шүү. Тусдаа дахиад нэг гараа нөгөө Сеганы гараа харуулах заавар байгаа гэхэд хоёр дахь үе дээр нь. Victory. Round one, fight. Энэ бол робот. Тустай робот. Оо. Хого. Одоо энэ ногоон масктай нэг жадтай нөхөр байгаа даа. Энэ автоматтай тоглож байгаа. Оо, зүрчлөө. Яг үгүй. Хай нэг хожигдчихжээ. Round two, fight. Сүүдэр хүн гэдэг нь сүүдрээд бүтсэн нэг залуу.